Сайн байцгаана уу? Хуучин гэрээ 1-р хаад 13-ыг уншицгаая. 1-р хаад 13. Нэгээс хэлж уншицгаая. Харагтун Ёробоам утлага өргөхөөр тахилын ширээний хажуу зогсож байх үед Бурхны хүн Иудагаас Бетелд эзний үгээр ирэв. Тэрээр эзний үгээр тахилын ширээуд хашгиран тахилын ширээ эзэн ийхүү альдаж байна. Үзэгтэн Давидын гэр бүлд Йосия гэгдэг нэгэн хүү төрнө. Тэр утлага өргөдөг мөргөлийн өндөрлөгийн тахилч нарыг чиний дээр тахил болгон өргөх бөгөөд чам дээр хүний ясыг шатаах болно гэж байна гэлээ. Тэр өдөртөө тэрээр дохио тэмдэг үзүүлж энэ нь эзний альдсан дохио тэмдэг юм. Үзэгтэн энэ тахилын ширээ бутарч дээрх үнс нь асгарах болно гэв. Бетел дахь тахилын ширээний эсрэг хашгирах Бурхны хүний үгийг Ёробоам хаан сонсмогч тахилын ширээнээс гараа татан түүнийг баригтун гэж зандарлаа. Гэвч тэр хүний зүгт чичлэн сунгасан Ёробоамын гар нь хатан гоширч буцаад өөр лүгээ татаж чадахгүй болов. Бурхны хүн эзний үгээр үзүүлсэн дохио тэмдгийн дагуу тахилын ширээ бутарч үнс нь тахилын ширээн дээрээс асгарав. Хаан Бурхны хүнд хандан эзэн Бурхнаасаа гуйн гарыг минь эдгэж өгөөч гэж миний төлөө залбирч өгнө үү гэв. Бурхны хүн эзнээс гуйсанд хааны гар эдгэж урдын адил болов. Тэгэд хаан Бурхны хүнд надтай хамт гэрт очиж альжаалаа тайлагтун. Би танд шагнал өгье гэв. Харин Бурхны хүн хаанд та өөрийнхөө гэрийн тань хагасыг надад өгөх байсан ч би тантай хамт явахгүй. Мөн энэ газарт байхдаа би дадлах ч идэхгүй, усч уухгүй. Учир нь эзний үгээр надад чи дадлах ч идэж, усч ууж болохгүй. Тэрч бүхэл ирсэн замаараа ч буцаж явж болохгүй гэж тушаагдсан юм гэв. Тэрээр Бетелд ирсэн замаараа буцалгүй өөр замаар эргэж явлаа. Арав хүртэл уншлаа. Өнөөдөр 13-1-ийг 32 хүртэл уншиж ярилцаана. Гэхдээ би 10 дугаар хэсэг хүртэл уншлаа. Энэ 1-р хаадын 13 дугаар бүлгийн үгс нь бүгдийг ойлгож байгаа хэсэг. Эсвэл үг сонсдог хүмүүс байж магадгүй. Үгүй бол энэ үгийг сонссоогүй буюу эргэлзээтэй байгаа хүмүүс байж магадгүй гэж бодож байна. Би энэ 7 хоногт энэ үгийг уншиж тунгаан бодож миний зүрх сэтгэлд маш их талархал төрсөн. Бурхны үгийн даагуу биелдгийг тэр амлалтаараа биелдгийг олж мэдэж талархсан. Өнгөрсөн 7 хоногт бид Бурхны үг амлалтаар бэлэгдэг тухай, Есүсийн тухай бид нар хуваалцсан. Гэхдээ өнөөдөр Бурхан бидний хоорондох холбоосын тухай болцох гэж байна. Иш үзүүлэгч гэхээр Бурхны хүн Мосе, Елия, Елиша, Давид, Еремье гэдэг маш олон иш үзүүлэгчд бий. Маш олон иш үзүүлэгчд Библиэд гардаг. Гэхдээ энэ хэсэгт, энэ бүлэгт 13 дугаар бүлэгт тэр иш үзүүлэгчийн нэр
гараагүй байсан. Тэр бусад иш үзүүлэгчдийн нэр болон аав нь айл улсын хаан байх юунд үйлчилдэг тухай гардаг. Гэвтэл энд өнөөдөр уншсан хэсэгт гарсан иш үзүүлэгчийн нэрс байхгүй бөгөөд энд нэргүйгээр зөвхөн Бурхны хүн гэж тодорхойлж өгсөн. Тэгвэл тэр хүн нэр нь хэн бэ? Аль талд үйлчилдэг хүн байх вэ гэдэг нь тодорхой биш байсан. Тийм учраас өнөөдрийн уншсан бүлгийг бодож тунгааж үзээд эхлээд Соломон хаан өнгөрсний дараа 931 оны үед Израиль хоёр хуваагдсан. Соломоны хүү Яробам, Рехобам, Яробам гэд хоёр хуваагдсан хаанчилсан. Соломон хааны хүү Рехобам мөн Яробам гэж хоёр хаан. Гэхдээ Рехобам нь Иерусалимын нутгийг хэлж байгаа. Гэхдээ Яробам нь улс биш. Соломон хаан Яробамд 2 удаа анхааруулж байсан. Тэгтэл тэр үед Соломон хааны үгийг сонсоогүй гадныхны шашин шүтлгийг шүтэж ийсэн. Мэдээж тэдэнд шалтак байсан байх. Яагаад гэвэл гадных нь тэд нутагт маш их нүүж ирж нутгалсан байсан учраас тэр гадныхны нүүж ирсэн улсуудын шүтэж байсан шашин шүтлгүүдийг тэд нар хүлээж авсан. Эхэндээ магадгүй өөр зүгээр байсан баг. Цаг хугацаа өнгөрөх тусам тэд нар тэр гаднаас ирж байгаа хүмүүстэй гэрэлсэн учраас тэдний үйлчилдэг шашин шүтлгүүдийг хүлээн авцгаасан. Бурхан эхэндээ зүрх сэтгэл нь Соломон хааны зүрх сэтгэл Бурханаас мэрэгэн ухааныг гуйж байсан зүрх сэтгэлд нь Бурхан маш их талархаж байсан Соломон хаанд. Өөрийнхөө төлөө биш, улс орон ард түмнийг яаж удирдах вэ гэсэн мэрэгэн ухааныг Бурханаас гуйж байсан учраас залбирanгуйж байсан Бурхан тэр залбиралтанд нь маш их баярлаж түүнтэй хамт байсан. Түүнд Соломон хааны Бурханаас өгөгдсөн тэр мэрэгэн ухаан маш гайхамшигтай байсан. Бусад орныхон хүртэл тэр Соломон хааны мэрэгэн ухааныг гайхамбиширч өөр маш олон орныхон Соломон хааныг дагах хүндэтгэх зүрх сэтгэлийг тэднэрт өгцгөөж байсан. Түүний мэрэгэн ухааныг маш их гайхаж байсан тухайн цагт. Тэр эхэндээ Бурхан тэднэрт маш их ивэлэг өгч ирсэн учраас сайхан байсан. Гэтэл Соломон хаан номлогчийн үг болон сургаалт үгс Соломон хааны хэлсэн илчлэлтүүд тэмдэглэгдсэн байсан. Соломон хаан харамсаж байгаа тухайга гэрчилсэн номлогчийн үгэн дээр тэмдэглэгдсэн түүний гэрчлэлтүүд байдаг. Өөрийнхөө махан биений төлөө, өөрийнхөө хүслийн төлөө бүх зүйлийг хийж үзсэн боловч бүх зүйлс нь хоосноос хоосон байв. Бүгд хоосон байсан тухай тэмдэглэсэн байдаг Соломон хаан. Бид магадгүй Соломон хаан шиг хийж үзээгүй. Гэхдээ Соломон хааны энэ өнгөрүүлсэн энэ түүний амьдралын туршлага, түүний тэр илчлэлт, гэрчлэлт, мөн түүний эргэж харсан зүрх сэтгэлд хоцорсон байгаа
олж харсан харамссан зүрх сэтгэлүүд нь биднэрт бас бидний зүрх сэтгэлийг өөрчилж болох юм. Соломон хаан тухайн үед тэгж өөрөө гэмшиж тэгж эгээсжилт хийхээс өмнө Бурхан түүнд 2 удаа анхааруулж байсан. Бурхан Ахая иш үзүүлэгчээр Яробамд ирээд өөрийнхөө шимтгэлийг тайлж 12 хэсэг хувааж Яробамд энэ 12 хэсгийг ч өөртөө Бурхан чамд 10 овгийг өгөх болно гэдгийг хэлдэг. Чи миний үгийн дагуу миний энэ тушаалын дагуу хийх юм бол дулууртай байх юм бол Давид шиг энэ эвэлийг хүртээх болно. Чи хаан биш боловч би чамд 10 улсыг өгөх болно. Чи ганцхан миний үгэнд итгэж хий гэж түүнд хэлсэн. Гэвч Рехобам тусдаа Ероб тусдаа 2 хуваагдсахад Рехобамд Юдагийн хэсгийнхнийг өгч Еробам нь бусдын ихэнх нь Яробамыг дагцгаасан. Түүнийг хаана болгон үйлчлцгээсэн. Гэтэл Яробам нь тэр Бурхны хэлсэн үгэнд итгэхэд болох байхад тухайн үед дахлыг Иерусалимд очиж дахлыг өргөх ёстой байтал Яробамыг дагаж байгаа ард түмэн тэр Иерусалим руу очиж дахлыг өргөх Юда руу явах хэрэгтэй байсан ард түмнийг Яробамын өөрийнхөө бодлын дагуу төлөвлөгөөний дагуу өөрчилсөн. Хэрв энэ ард түмэн тэр Иерусалимд очиж дахил өргөхийн тулд явж очиж байгаагаар тэдний талд урвж намайг алж магадгүй гэд өөрөө Иерусалим руу явах замд нь алтаар тугал хийн шүтэх боломж түүнд дахил өргөх боломжийг бүрдүүлж өгсөн. 12 дугаар бүлгийн 25 дээр хэлснийг хэдүүлээ уншицгаая. 1-р хадын 12-ын 25. Яробам Ефраимын уулархаг нутагт Шихемийг босгон барьж тэндээ амьдарсан билээ. Тэндээс тэрээр нүүн Пенуэлэг босгон барив. Яробам сэтгэлдээ одоо хаанчлал Давид гэрийнхэнд дахин очих нэ. Хэрв энэ хүмүүс Иерусалим дахь эзний өргөнд өргөл өргөхөөр явбал тэдний зүрх сэтгэл өөрсдийн эзэн буюу Юдагийн хаан Рехобам руу эргэнэ. Тэд намайг алаад Юдагийн хаан Рехобамд буцаад очино гэж бодов. Хаан зөвлөлдөөд 2 алтан тугал бүтээлээ. Тэрээр ард түмэндээ Иерусалим руу явах нь та нарт хэд хол юм аа. Израиль та нарыг Египт газраас гаргасан Бурхтаа харагтун гэд. Тэрээр нэгийг нь Бетелд байрлуулна, нөгөөг нь Даанд өгсөн. Байрлуулсан. Тэгээд тэр ард түмнийг Иерусалим руу явуулахгүй бодож тэднийг явуулахгүй тулд замд нь алтаар тугал хийн тэднэрт дахиах боломжийг олгосон. Тэгээд 2 хуваагаад нэг нь Бетел, нөгөө хэсэг нь Даанд. Тэгээд Бетелд ойрхон ард түмэн нь Бетел рүү явж дахлаа өргөн, Даанд ойрхон хэсэгт байрлаж байгаа хүмүүсүүд нь Даан руу явж дахлаа өргөх тэр боломжийг хийж өгсөн. Алтаар 2 тугал хийж бүтээж өгсөн. Тэгэхээр ард түмэн маань Бурханд биш тэр алтан тугаланд буюу шүтлэг өөрсдийн бүтээсэн зүйлдээ дахил өргөхөөр явцгааж эхэлсэн. Энэ нь Бурханы үгнээс өөрөөр хийж байгаа буюу Бурханы үгэнд дуулууртай байгаагүй байна. Мосе Бурханы хуулийг авчрахын тулд Синай уулан дээр 40 хоног Бурхантай хамт уулзч байх хооронд ард түмэн
газар дээр алтаар тугалахын дахиж байсан тухай гардаг. Тэгэхэд бурхан тэдэнд бухимдаж байсан тухай гардаг. Тэгээд энэ дахил өргөх өдрийг хүртэл 1-р Хадын 12-ын 31 дээрээс эхэлж уншия. Яробам бас мөргөлийн өндөрлгүүдэд шүтэн босгож Левийн хөвгүүд бус янз бүрийн өөр хүмүүсүүдийг тахилч нар болгожээ. Юудад хийдэг баяртай адил баярыг Яробам 8-р сарын 15-ны өдөр товлож дахилын ширээн дээр очдог байв. Тэрээр битээлч үнтэй адил үйлдэж өөрийн хийсэн тугалуудад дахил өргөж байлаа. Мөн тэрээр өөрийн бий болгосон мөргөлийн өндөрлгүүдийн тахилч нарыг битээлд томилов. 3. Хаан өөрийн дураар зохион тавуулсан 8-р сарын 15-ны өдөр Бетелд босгосон дахилын ширээндээ очив. Тэрээр Израилийн хөвгүүдэд зориулж баяр зохион байгуулж дахилын ширээн дээр утлаг өргөхөөр гарчээ. Тэгэхээр ард түмэн хамт нь өөрөө тийшээ очиж дахил өргөж байгааг харсан учраас ард түмэн ч гэсэндээ ингэ дахил өргөх нь бол зүгээр зөв зүйл гэж бодож байсан. Мэдээжин зүйл гэж бодож байсан. Бүр Иерусалим руу дахил өргөх амьтдаа аван тэр хол замыг туулж байхаар ойрхон дахил өргөх боломжийг нээж өгсөнд нь ард түмэнд нь амар байсан. Тэгээд өдрийг ч гэсэндээ адилхан өдрийг сонгосон учраас нөгөө ард түмэнд маш амар байсан. Гэтэл бурхан тэр дахилыг хүлээж авахгүй гэдгийг ард түмэн мэдэхгүйсэн. Өнөөдрийн унсан 1-р Хадын 13:1 дээр хэлэхэд харагтун Яробам утлаг өргөхөөр дахилын ширээний хажууд зогсож байх үед Бурхны хүн Юдагаас Бетелд эзний үгээр ирэв гэсэн. Тэгээд энд нэг Бурхны хүн гэж хэлсэн хаанаас ирсэн Юдагаас Бетелд үйлчилдэг Бурхны хүн иш үзүүлэгч биш байсан. Юдагаас ирсэн. Юда нь урд зүг. Энэ Бетелэнд болохоор хойд зүгт байрлаж байгаа хоёр эсрэг зүг. Тэгвэл энэ Бурхны хүн яагаад энд ирэв? Энд Яробам дахил өргөж байсан. Шүтэн босгож дахил өргөж байсан учраас бурхан дахил хүн явуулсан, иш үзүүлэгчийг явуулсан. Тэр иш үзүүлэгчийн нэр нь тэмдэглэгдээгүй буюу Бурхны хүн гэж л тэмдэглэгдсэн байсан. Тэгэхээр бурхан явуулсан хүн байх нь. Нэр нь тэмдэглэгдээгүй боловч Бурхны хүн. Юдагаас ирж дахил өргөж байгаа тэдэн дээр ирж хоёр дээр хэлснээр тэрээр эзний үгээр дахилын ширээ ташгиран дахилын ширээ эзэн ийхүү альдаж байна. Үзэгтэн Давидын гэр бүлд Йосия гэгдэх нэгэн хүү төрнө. Тэр утлаг өргөдөг мөргөлийн өндөрлөгийн тахилч нарыг чиний дээр дахил болгон өргөх бөгөөд чам дээр хүний ясыг шатаах болно гэж байна гэлээ. Энд гарсан тэмдэглэгдсэн Бурхны хүн. Бурхны эзний үгээр Бурхны үгийг хэлэхийн тулд ирсэн Бурхны хүн. Тэр хэлэхдээ Давидын гэр бүлд Йосия гэдэг нэгэн хүү төрнө. Энд Йосия гэдэг нэр гарлаа. Йосия нь хэн байх вэ? Юда 16 дахь хаан. Давидын өрөөдөн Юдагийн 16 дахь хаан. Энэ цаг үеиг нь Йосия төрөх цаг болоогүй байсан үе. 300 жилийн дараах төрөх Йосиягийн тухай энд энэ Бурхны хүн биднэрт Бурхны үгийг дамжуулсан.
Энэ Йосия хаан 2 дугаар хаад дээр мөн тэмдэглэгдсэн байдаг. Үгийг цааш нь дахин уншийе. Ирээдүйд Давидын үр удам дотор төрөх Йосия гэдэг хаан энд гарч байгаа үгийн дагуу уншин тэр ирээд юу хийх тухай тэмдэглэгдсэнийг олж уншицгаая. Утлаг өргөдөг мөргөлийн өндөрлөгийн тахилч нарыг чиний дээр дахид болгон өргөх бөгөөд чам дээр хүний эсэг шатаах болно гэж байна гэсэн. 3 тэр өдөртөө тэрээр дохио тэмдэг үзүүлж энэ нь эзний айлдсан дохио тэмдэг байв. Үзэгдэн энэ тахилын ширээ бутарч дээрх үнс нь асгарах болно гэв. Юу болох тухай энэ бурхны хүн түнд бурхны үгийг дамжуулан хэлэхэд хаан бухимдсан. Дөрөвдөр хэлсний дагуу битэлдэх тахилын ширээний эсрэг хашгирах бурхны хүний үгийг Яробоам хаан сонсмогч тахилын ширээнээс гараа татан түүнийг баригтун гэж зандарсан. Гэвч тэр хүний зүгт чичлэн сунгасан Яробоамын гар нь хадгангашиж буцаад өөрлөгөө татаж чадахгүй бол тэр түүнийг тэгж бурхны үгийг дамжуулахад нь бухимдсан хаан түүнийг байрахыг тушааж хашгирахад түүний гар хадгангаширч хатсан. Тэр үед Яробоам хаан бурхны хүн болох энэ иш үзүүлэхээр ирсэн хүнээс гуйдаг. 5 дээр хэлснээр бурхны хүн эзний үгээр үзүүлсэн дохио тэмдгийн дагуу тахилын ширээ бутарч үнс нь тахилын ширээн дээрээс асгарав. Тэр үгээ хэлж дуусангууд тахилын ширээн нь бутарч үнс нь тахилын ширээн дээрээс асгарч эхэлсэн. Тэгэхэд 6 дээрээс хаантан Яробоам бурхан хүнд хандан эзэн бурхнаасаа гуйн гарыг минь эдгэж өгөөч гэж миний төлөө залбирч өгнө үү гэв. Бурхны хүн эзнээс гуйсанд хааны гар эдгэж урдын адил болов. Тэд бурхнаас гуйж өгөөч гэж бурхны хүнээс гуйсан. Түүний гарыг эдгэж өгөхийг гуйсан. Бурхны хүн түүний тухай бурханд залбирна гоход түүний гар эдгэж урдын адил хөдөлдөг болсон. Тэгэхэд хаан тэр бурхны хүнийг надтай хамт гэрлөө явж альжаалаа тайлхтун би танд шагнал өгье гэж хэлсэн. Гэвч бурхны хүн түнд эсэргүүцсэн хариу өгдөг. Үнийг 7 дээрээс уншийе. Тэгээд хаан бурхны хүнд надтай хамт гэрт очиж альжаалаа тайлхтун. Харин бурхны хүн хаанд та өөрийнхөө гэрийн тэн хагасыг надад өгөх байсан ч би тантай хамт явахгүй мөн энэ газарт байхдаа би талах чидэхгүй усж уухгүй. Энэ газар нутаг нь аль газар хэлж байгаа. Бетелийг хэлж байгаа. Бетел нь хаана байдсан бэ? Эхлэл номдэр Бетелийн тухай бичигдсэн байдаг. Бас тэмдэглэгдсэн байдаг. Энэ цаг үед байгаа Бетел гэдэг газар нутаг дээр өөрсдийн шүтлэг болох алтаар тугалахын дахиж байсан учраас энэ тэр хааны Яробоам хааны энэ үйлдэлийг нүгэл гэж үзчихсэн. Тэгээд Яробоамын хийсэн нүглийн тухай хуучин гэрэн дотор 22 удаа тэмдэглэгдсэн байдаг. Бид нар хулгай их худлаа ярих хүн алах нь ганц нүгэл биш. Нүгэл бол бурхны үгийг дуулууртай дагаагүй. Бурхны үгийг сонсоогүй, бурхны үгийг хүлээж аваагүй, бурхны үгийг мэдэхгүй нь итгэдэггүй нь нүгэл гэж үздэг. Ердөө нэг үгээр хэлэх юм бол бурханд итгэх чадахгүй байгаа нь нүгэл юм. Тэм учраас хаантан
Хаантан түүнд хаан хүн гэхээр түүний эд хөрөнгө хичнээн байх уу? Гэтэл тэр хаантныхаа гэр орных эд хөрөнгийнх нь тэн хагасыг өгье гэсэн ч идэхгүй, уухгүй гэсэн. Тэгээд тэр хариу өгөхдөө учир нь эзний үгээр надад чи даалгавч идэж уусч ууж болохгүй. Тэрч бүхэл ирсэн замаараа ч буцаж явж болохгүй гэж тушаагц юм гэв. Тэр идэж болохгүй, усч уухгүй, ирсэн замаараа буцаж болохгүй гэсэн 3 зүйлийг тэр хийх байсан. Тийм учраас 10 дээр тэмдэглэгдсэн. Нэр тэрээр Бэтэлд ирсэн замаараа буцахгүй өөр замаар эргэж явлаа. Өөр замаар явсан. Хаантан түүнийг хооллохыг хүссэн. Ус өгөхийг хүссэн. Гэтэл зөвшөөрөөгүй. Мөн тэр ирсэн замаараа биш өөр замаар явна гэсэн. Хэн түүнд тэгж хэлсэн бэ? Бурхан. Тэр хүн өлсөөгүй байсан болов? Цангаагүй байсан болов? Гэтэл өлссөн ч цангасан ч тэр Бурханы эдэлийг дайлыг гэснийг хүлээж аваагүй. Яагаад вэ гэхээр Бурхан түүнд тэгж хэлсэн учраас тэр иш үзүүлэгч тэр Бурханы хүн Бурханы үгийн дагуу хийсэн. Бурханы хүслийг яг хэлсний дагуу Бурханы хүн хийсэн тэр үед. Энд бид нар түрүүнд Йосия хааны тухай уншсан. 2 дугаар хаадын 23 дугаар бүлгийг олж уншицгаая. 2 дугаар хаад 23-ын 15. Түүнчлэн Бэтэл дэх Дахлын ширээ Израилаар нүгэл үйлдүүлсэн Небатын хүү Ёробаамын барьсан мөргөлийн өндөрлөгийн тухайд тэр Дахлын ширээ болон мөргөлийн өндөрлөгийг аль алиг нь нураан мөргөлийн өндөрлөгийг шатааж үнс болгож бутлаад Ашераг шатаажээ. Йосия хаан 23 дугаар бүлэг 15 дээр тэмдэглэсэн дээр ингэж гарсан байна. Гэхдээ 22 дугаар бүлэгтэр Йосия хаан болдог тухай тэмдэглэгдсэн байдаг. Түүний аав Йосия түүний амон өнгөрч түүний хүү Йосия хаан болдог. Энэ Йосия нь Давидын явж исэн замаар Бурханы хүслийг хүлээж авсан зүрх сэтгэлээр Бурханд үйлчилж итгэлийн амьдралаар амьдарч байсан хаан. Улс орноо удирдах байсан хаан юм. Энэ тухай энэ хэсэг тэмдэглэгдсэн. Өнөөдрийн уншсан энэ 23:15 нь Небатын хүү Ёробаам 1-р хадын 13 дээр Ёробаам хаан Бэтэл болон Дан гэдэг газар дахил өргөжсөн тухай тэмдэглэгдсэн. Алтаар хийсэн тугал буюу шүтлэг ард түмэн тэр бүтээсэн алтаар хийсэн туглаа бурхан гэж хэлсэн. Гэтэл бурхан хаана байдаг вэ? Иерусалимд. Иерусалимд очиж дахил өргөх ёстой ард түмэнг явуулахгүй тулд өөрөө алуулах магадлалтай гэж үзэж байсан учраас тэдний ард түмнийг бурханд итгүүлэхгүй тулд тийш өөрөө бурханд итгэж чадахгүй байсан тэр зүрх сэтгэл нь өөрийгөө хамгаалах гэсэн зүрх сэтгэл дотор ард түмнийг хүртэл шүтлэг босгон дахил өргөх тийм бурхны эсрэг үйлдэлийг энд хаан хийж эхэлсэн.
1-р хаадын 13 дээр Бурхны хүний хэлсэний дагуу өнөөдөр сая унсан 2-р хаадын 23 дээр тэр үгийн дагуу бэлэгдэж байгаа тухай тэмдэглэгдсэн байна. Энэ хоорондох хугацаа 300 жил орсон. 300 жилийн өмнө 300 жилийн дараа болох Бурхны үг буюу амлалтыг 300 жилийн өмнө Бурхны хүн хэлж 300 жилийн дараа Йосия хаан болсны дараа энэ хэлсэн үгийн дагуу бэлэгдэж тухай өнөөдөр бид нар 2-р хаадын 23 дээрээс олж уншсан. Энэ нь ямар их гайхалтай гэж 300 жилийн дараах болох зүйлсийг Бурхны хүнээр дамжуулан тэр цаг үед тийм үйлдэл болох болон тухай Бурхан хэлсэн. Гэвч Яробам хаан тэр үгийг хүлээж аваагүй. Гэвч Бурхан үгээ хэлсэн тэгж амласан учраас тэр хэлсэн үгийн дагуу өөрөө ажиллаа хийдэг. Үүнийг 2-р хаадын 23, 15, 16 тэмдэглэгдсэн байна. 23-ын 16 Йосия эргэж уулан дээрх булшнуудыг хараад хүн илгэн булшнаас яснуудыг авчруулж тахилын ширээн дээр шатаан Бурхны хүний тугуулсан эзний үгийн дагуу түүнийг бузралжээ. Энэ нь 1-р хаадын 13 дугаар бүлэг дээр Бурхны хүн Яробам хаанд хэлсний дагуу энэ 2-р хаад 23-ын 15, 16 уншсан хэсэг дээр Йосия хаан хийж байгаа тухай хэлж байна. Энэ нь Бурхны хүний тухагласан эзний үгийн дагуу хийгдэж байна гэж хэлсэн. Үгийн дагуу гэж хэлсэн. Эзний үгийн дагуу. Бурхан үгээ хэлсэн бол Бурхан амласан бол амлалтаа хэзэж зөрчиж байгаагүй, хэлсэн үгийн дагуу хийдэг. Тийм учраас бид нар энэ үгээр дамжуулан Бурхны тухай мэдэж авах хэрэгтэй байна. Бурхны тухай суралцах хэрэгтэй. Түүнээс бид Бурхны тухай суралцаж, мэдэлцэж, Бурхны хүндэтгэл Бурхны үг нь Бурхан амлалтын дагуу ажиллаа хийдэг шиг бидэнд ч гэсэн тэр үгийн дагуу амласан үгийн дагуу ажиллаа хийх болно гэдгийг бид нар олж мэдэх болно. Есүс бидний нүглийн төлөө загламаа дээр цовлогдсон үхэж оршуулгадсан 3 хоногийн дараа дахин амлахдаа биднийг зөвтгөхийн тулд дахин амьлж Бурхантай хамт байх тэр ивэлтэй боломжийг биднэрт өгсөн. Тэр ивэлт авралыг бидэнд өгсөн. Гэтэл Сатан биднийг янз бүрийн нөхцөл байдлаар биднийг унгах гэж оролддог. Итгэлээс унгах гэж оролддог. Хүмүүс салхихад хүчтэй салхинд хөдөлдөг шүү дээ. Тэгээд буцаад эргээд бид нар эсэргүүцэн зогсоход эргэн зогсож чаддаг шүү дээ. Тийм учраас бид нар нөхцөл байдалд тийм хүчтэй салхинд автаж байгаа, шуурганд автаж байгаа юм шиг байдалд орсон ч гэсэн үгийг санан эсрэг баттай зогсоход Бурхан хэлсэн үгийнхаа дагуу, амлалтынхаа дагуу Бурхан биднийг хамгаалж бидэнтэй хамт байдаг. Давид хаан шиг элсэн цөлөөр явж байхдаа эзэн надтай хамт байгаа гэж итгэл дотор явж байсан түүний итгэл. Та нар элсэн цөлд явж үзсэн үү? Элсэн цөлд олон хоног хоол ундгүй явж үзсэн үү? Энэ бол зөвхөн өхлийн өмнө алхаж байгаатай адилхан. Гэтэл Давид тэгж алхаж явахдаа Бурхантай хамт байгаадаа магтан дуулж явж байсан.
Гэтэл бид нэг л өвчин тусахад бурхан хайцныг асуудаг, хайдаг. Харин ч бурханыг дуудаж, бурхантай ярилцаж, бурхантай хамт байх ёстой хахад сатан бидний зүрх сэтгэлийн нүдийг хааж сны улмаас бид нар бурхантай хамт байж чаддгүй. Тийм учраас Яаков бүлэг дээр хэлсэн мэт сатаныг эсэргүүц гэж хэлсэн. Хэрв чи сатаныг эсэргүүцвэл сатан чамаас зүхтэн явах болно гэж хэлсэн үг байдаг. Тийм учраас бурхны үгний өмнө итгэлтэйгээр зогсоход бид нар унахгүй. Харин ч сатан зүхтэнэ. Энэ үг миний зүрх сэтгэл маш гайхамшигтай зүрх сэтгэлийг өгсөн. Би урд нь энийг уншдаг байсан боловч нэгдүгээр хаад дээр гарсан Йосия хаан Йосия хаан гэтэл хоёрдугаар хаад дээр гарч байгаа 300 жилийн дараа ирсэн Йосия хаан Юдагийн 16 дахь хаанаар төрсэн Йосия аль хэдийн бурхны хүний үгээр хэлэгдсэн үгийг хийж байгааг хараад би зүрх сэтгэлдээ маш их талархсан. Үнэхээр бурхан гайхалтай. Хэлсэн үгийнхаа дагуу, амлалтын дагуу хийдэг юм байна. Үнэхээр биднийг хаяхгүй юм байна. Бид нар л бурхнаас холдно гэхээс бурхан биднээс салан явахгүй юм байна. Бурхан биднийг орхихгүй юм байна. Бурхан биднийг хаяхгүй юм байна гэдгийг би олж харлаа. Бид нар нүглээс зөвхөн аврагдаад дуусаагүй. Ирээдүйд амьдарч байх хугацаанд ч гэсэндээ бидний дотор байгаа бурхан шинэ гэрээнд тэмдэглэгдсэний дагуу Деважин бол чиний дотор бий гэж хэлсэн. Бидний зүрх сэтгэл дотор байгаа Есүс нь Деважин юм. Деважин руу очиагүй байсан ч бид Деважинг мэдрэх боломжтой. Яагаад гэвэл бид нар Есүсийг хүлээж авсан учраас, Есүс бидний зүрх сэтгэл дотор байгаа учраас бид нар ертөнцтэй хамт байх, ертөнцийн зовлон бэрхшээл дотор унж, ертөнцийн зүйлсд шунах ямар хэрэг байх вэ? Соломон хаан чулууг алт мэд хайрладаг байсан. Мөн бүгдийг хийж үтсэн, бүгд хоосон байсан гэж тэмдэглэгдсэн түүний илчлэлт байдаг шүү дээ. Бидэнд ч гэсэн энэ аль хэдийн бурхан хэлсэн үгийнхэн дагуу Деважин бол тэр хоол байгаа зүйл биш, бидний зүрх сэтгэл дотор байгаа Деважин хэлж байгаа. Яагаад вэ гэхээр бурхан бидэнтэй хамт байгаа учраас. 17 дээр тэмдэглэгдсэн үгийг уншия. Тэгээд тэр миний харж буй энэ хөшөө юу вэ гэж асуусанд тэр хотын хүмүүс түүнд Юдагаас ирж Бэтэлийн тахилын ширээнд тань хийсэн энэ зүйлсийг тунхагласан бурхны хүнийг гэцгээв. Энэ хүн хэн гэсэн бэ? Бурхны хүнийх Юдагаас Бэтэлд ирээд тахилын ширээнд хийсэн зүйлсийг тунхагласан хүн гэдгийг түнд хэлсэн. Нэр нь тэмдэглэгдээгүй, бурхны хүн гэж тэмдэглэгдсэн. Йосия тэр хүнийг асуухад тэр үгийг дамжуулсан хүн болохыг тэдэнд хариулсан. Хотын хүмүүс түүнд хариулахад 18 дээр хаан түүнийг орхи, түүний ясыг хинч бүү хөндөг гэв. Ингээд тэд түүний ясыг Самараас ирсэн иш үзүүлэгчийн ясны хамт хөндлөгүй орхив. Энд Юдагаас ирсэн бурхны хүн, Самараас ирсэн иш үзүүлэгч. Энд хоёр иш үзүүлэгчийн тухай тэмдэглэгдсэн байна. Энэ тухай дараа харъя. 19 Түүнчлэн Самарын хотуудад Израилийн хаан эзнийг уурлуулахаар босгосон мөргөлийн өндөрлгүүдийн бүх байрыг Йосия бас зайлуулж Бэтэлд үлдснийхээ адилаар тэнд тийхүү үлджээ. Мөнхөр тахилын ширээнүүдээр мөргөлийн өндөрлгүүдийн бүх тахилч нарыг алж тэдний дээр хүний ясыг шатав. Тэгээд тэрээр Иерусалим руу буцав.
Энэ нь 1-р хаадын 13 дээр тэмдэглэгдсэн хүний үгийн дагуу бүх үлсийг хийгээд Иерусалим руу буцаж байгаа тухай унсан. Өнөөдрийн унсан 1-р хаадын 13-ыг дахин харцгаая. Арангурын 11-ийг харъя. Бетэлд настай нэгэн иш үзүүлэгч амьдарч байв. Түүний хөвгүүд ирээд тэр өдөр Бетэлд Бурхны хүний хийсэн бүх ажлыг мөн хаанд хаандан хэлсэн үгсийг нь ч эцэгтэй ярьж өгөв. Эцэг нь тэднээс тэр аль замаар буцсан бэ гэж асуув. Юдагаас ирсэн Бурхны хүний буцаж явсан замыг хөвгүүд нь харсан байжээ. Энд настай иш үзүүлэгчийн тухай гарсан. Энэ хүний нэр ч энд тэмдэглэгдээгүй. Хүүхдүүд нь Бетэлд Бурхны хүн Юдагаас ирсэн Бурхны хүн дахил өргөж байгаа газар Яробам хаан дээр ирээд Бурхны хэлсэн үгийг бүгдийг хэлэхэд болсон зүйлсийг бүгдийг аавдаа ирэн ийм зүйл болсон тухай хэлсэн тухай энэ тэмдэглэгдсэн байна. Гэтэл тэр үед тэр настай иш үзүүлэгч буюу тэр хөвгүүдийн аав 12 дээр хэлсний дагуу тэр аль замаар буцсан бэ гэж асуусан. Тэгээ Бурхны хүн хэлсэн тэр ирээд буцаж яваа өөр замаар явсан замыг ирсэн замаараа биш буцаад өөр замаар явж байгаа харсан хүүхдүүд аль замаар явсныг хүртэл аавдаа хэлдэг. Настай иш үзүүлэгчтэй хэлсэн. Бурхны хүний хийсэн бүх зүйл буюу Бурхны хэлсэн үгийн дагуу болж байгаа бүх болсон үйл явдлыг аавдаа хэлэхэд аав нь сонсоод түүнийг намайг миний ээлжигэнд эмээл тоох гээд тэр Бурхны хүний буцаан явсан замын дагуу хойноос нь даган явдаг. Түүний хойноос явж 14 дээр хэлсний дараа араас нь явсаар цас модны дор сууж байхад нь түүнийг олж хараад Юдагаас ирсэн Бурхны хүн та юу гэж асуув. Тэр Бурхны хүн хаанд талах жидэхгүй ус чуухгүй ирсэн замаараас буцахгүй гэж Бурхны хэлсэн үгийн дагуу хийгээд буцаж яваа. Бурхны хүний араас ирсэн энэ настай Бетэлд амьдардаг настай иш үзүүлэгч түүний хойноос ирээд тэр Бурхны хүнээс асуудаг. Бидэнд ирсэн зам эсвэл явж сурсан замаараа машин барьж явах гэдэг юм уу? Тэр замаараа явхад амар байдаг шүү дээ. Газарчлахч ямар шаардлагагүйгээр амархан байдаг. Гэтэл анх удаа явж байгаа мэдхгүй замаараа явхад хэцүү байдаг шүү дээ. Тэр явж байгаа буцан өөр замаар буцан явж байхдаа цаарс модны доор амран сууж байхад нь түүнийг настай иш үзүүлэгч түүн дээр ирдэг. Энэ цаарс модны тухай Байбл дотор маш олон тэмдэглэгдсэн байдаг. Энэ Америкт ч гэсэн их байдаг. Маш том амарч байсан байх тэр замдаа ядарсан сулдсан тул энэ амран сууж байсныг бодоход ер нь зам дагуу явж байгаа хүмүүс магадгүй амардаг сүудэрт нь амарч суудаг байсан баг. Одоо орчин үед ч гэсэндээ бид нар
замаар явж байхад амралтын газар байдаг. Хоолны газартай, идэж уух зүйлтэй, мөн бензин тосоо солих боломжтой газар байдаг. Мөн тухайн үед энэ нь тийм газрын нэг байсан баг. Бурхны хүн тэр газар амарч байхад нь тэр настай иш үзүүлэгч битээлээс оноос нь араас нь явсан настай иш үзүүлэгч түүн дээр ирж түүнтэй уулздаг. Түүнээс асуусан. Юудагаас ирсэн? Бурхны хүн та юу гэж асуув. Тэрээр би гэлээ. Түүнийг үл таних хүн түүнийг Бурханаас ирсэн хүн мөн нүү гэж асуухад нь тийм ээ гэж хариулсан. 15 дээр хэлсний дагуу настай иш үзүүлэгч түүнд хандан надтай хамт гэрд очиж талах иднэ үү гэсэнд 16 дээр Бурхан хүн би тантай хамт буцаж явж чадахгүй. Мөн энэ газар тантай хамт талах ч идэхгүй усч уухгүй. Учир нь эзний үгээр надад чи тэнд талах идэж ус ууж болохгүй. Ирсэн замаараа буцаараа гэсэн тушаал өгөгдсөн юм а гэв. Тэр настай иш үзүүлэгч тэр Бурхны хүнийг Юдагаас ирсэн Бурхны хүнийг дагуулan авч явж гэртээ очиж амарч ундаалахыг хүсгэд тэр Бурхны хэлсэн үгийг түүнд хариулдаг. Гэвч тэр настай иш үзүүлэгч түүнд юу гэж хэлснийг хэдүүлээ уншицгаа 18 дээр тэмдэглэгдсэний дагуу өнөөх нь түүнд би ч бас чамтай адил иш үзүүлэгч. Тэнгэр элж эзний үгээр надад хэлэхдээ түүнийг гэртээ дагуулж ирээд талах идүүлж ус уулгаарай гэсэн юм. Тэрээр түүнийг хууржээ. Хамгийн гол нь энэ ингэж хэлсний дараа ард нь юу гэсэн байна вэ? Тэрээр түүнийг хуурчээ гэсэн. Энэ настай иш үзүүлэгч түүнийг хуурч байгаа юм. Хэлэхдээ би тантай адил иш үзүүлэгч байна. Түүний дээрээс тэнгэр элж түүн дээр ирж үг хэлсэн тухай хэлдэг. Эзний үгээр надаа Бурхан ингэж хэлсэн. Таныг гэртээ дагуулж ирээд хэдүүлж ундаал гэж хэлсэн гэж. Бүгдээрээ энэ настай иш үзүүлэгчийн тухай мэдэх хэрэгтэй. Энэ хуурамч иш үзүүлэгч байсан байж болно. Биднийхээр бол Бурхны иш үзүүлэгч байх байтал амаараа л иш үзүүлдэг хүн. Зүрх сэтгэлээрээ Бурхантай нэг биш, нэгдсэн хүн биш байсан гэж харж болох юм. Бидний итгэлийн амьдралыг бид нар өөрсдөө харах хэрэгтэй. Би аврагдсан. Тааж аврагдсан юм уу? Тэгвэл бид адилхан юм байна гэд бид нар хоорондоо ярилцдаг. Бид нар аврагдсан юм байна. Бид нар хамтдаа идэлээ. Хамтдаа идэж ууцгаая гэвэл бид нар үгүй гэж хэлэхгүй шүү дээ. Галаад дээр Паул хэлсэн бидэг миний дамжуулсан сайн мэдээнээс өөр сайн мэдээ бол хуурамч гэдгийг тэмдэглэсэн бидэг. Паул Галатийн 2 дээр хэлсэн тэнгэр элж ирж үг хэлсэн ч та нар шийдэгдэх болно гэдгийг хэлсэн үг байдаг. Тэгэхээр Паул дамжуулсан сайн мэдээ бол өөр хэн нэгнээс дамжуулан сонссон сайн мэдээ биш. Бурханаас шууд ярилцаж авсан сайн мэдээ байсан. Бурхан шууд түүнд дамжуулсан сайн мэдээ буюу түүнд хэлсэн үгийг Паул ганц үнэн гэдгийг хүлээж авч дамжуулж байсан хүн Паул байсан. Тэр өөрийнх нь дамжуулсан сайн мэдээнээс гадна өөр сайн мэдээ бол хуурамч гэдгийг хэлсэн. Тэгвэл энэ иш үзүүлэгч хэн юм бэ?
2-дугаар Шестер 11-ийг харж хэдүүлээ энэ настай иш үзүүлэгчийн тухай олж харъя. 2-дугаар Шестер 11 15 13-аас эхлээд уншихад илүү ойлгомжтой. Гэхдээ би 15-аас эхэлж уншия. Ерөбам өөрийнхөө хийсэн яман болон туглан шүтээнүүдэд зориулсан мөрөглийн өндөрлгүүдэд өөрийн тахилчийг томилжээ. Израилийн бурхан эзнийг 16 Израилийн бурхан эзнийг хайраар зүрхээ хандуулсан Израилийн бүх овгуудаас гаралтай хүмүүс эцэг өвгдийнхөө бурхан эзэнд дахил өргөхөөр тэднийг даган Иерусалимд ирцгээв. Тэнд хэлснээр бурхан эзний зүрх сэтгэлийг хандуулсан гэд Израилийн бүх овгууд гэд. уншсан. Ерөбам Бетелд шүтээнүүдийг бүтээж Бетел болон Дан гэдэг хоёр газар бүтээж дахил өргөдөг бүссэн. 13 дээр хэлснээр бүх Израильд байсан тахилчид болон левичүүд нутаг дэвсгэрээсээ түүн дээр буцаж ирсэн байв. Ерөбамын хийж байгаа үйлдэлүүд нь хурамж дахилыг босгон шүтээнийг босон дахиж байгаа учраас энэ үйлдэл нь бурхны үгийн дагуу биш гэдгийг харсан левичүүдийнхэн түүнээс буцан явцгаадаг. Тэр нутаг дэвсгэрээс тэд нар нүүж байгаа тухай 13 дээр тэмдэглэцгээсэн. Ерөбам болон түүний хүүхэд левичүүдийг эзний тахилч байхаас халсан тул тэд өөрсдийн бэлчээр эдлэн эзэмшил өмчөөрхөн Юда ба Иерусалим руу ирцгээв гэд 15-ыг уншсан. Ерөбам өөрийнхөө хийсэн яман болон туглан шүтээнүүдэд зориулсан мөрөглийг өндөрлгүүдэд өөрийн тахилчдыг томилсон гэсэн. Тэгээ энд харахад өөрийн тахилчдыг томилсон, өөрийн иш үзүүлэгсэн томилсон. Ерөбам хаанд таалагдсан буюу өөрсдийнхөө хүслээр томилогдсон иш үзүүлэгч нар байсан. Жинхэнэ бурхны үгээр дахил өргөж байсан иш үзүүлэгч, бурхны үг томилогдсон иш үзүүлэгч нар түүний хийж байгаа үйлс нь буруу байсан учраас тэд Иерусалим руу аль хэдийн боссон байсан. Тэр Иерусалим бол бурхан байгаа, бурхны дахил өргөдөг газар байсан учраас тэд тэр нутаг руугаа буццгаасан. Левичүүдийн удмынхан буюу дахил өргөгчдийн удам биш байсан ч гэсэн Ерөбам тэднийг иш үзүүлэгчээр сонгон томилж өөрийнхөө томилсон иш үзүүлэгчдийг томилсон байсан. Тэгээд тэд Ерөбамын левичүүдийн удмаас гарсан дахил өргөгчд бол тэр Рехобамд үйлчилж байсан дахил өргөгч нар байсан. Бурханаас сонгогдсон дахил өргөгчд байсан. Энд гарсан настай иш үзүүлэгчийн тухай энэ хүн хаана байсан? 1-р хаад дээр хэлэхдээ Бетел нутагт амьдардаг хүн гэж тэмдэглэгдсэн байсан. Бетел нь ямар газар вэ? Ерөбам, Бетел болон Дан гэж хоёр газрыг сонгон шүтээн босгосон газар. Иш үзүүлэгч нь зөв. Гэхдээ тэр
тэдний бусад иш үзүүлэгч нарыг даган Рехобоами руу үйлчлэхээр яваагүй, Иерусалим руу буцаж яваагүй иш үзүүлэгч байсан. Тэгвэл Бурхны үгийг хэлдэг. Гэвч Бурхантай хүсэл хайр Бурхны зүрх сэтгэлийг дамжуулах боломжгүй байсан. Яагаад гэвэл Галатаар хэлсний дагуу Галатын сумынханд хүмүүс чимээгүй орж ирж авралыг зөвхөн ивэлээр авдаг биш, бид нар үйлсээр бас авралаа бид нар хамгаалах хэрэгтэй. Үйлсээр бид нар хийх ёстой гэдэг зүрх сэтгэлийг өгж Галатын сумынхан бүгд анх удаага сонсож байсан учраас энэ хүмүүсүүдийн хуурталт нь ч гэсэн хууртагддаг. Хэрв Бурхны үг амлалт зүрх сэтгэлдээ баттай хүлээж аваагүй тохиолдолд энэ хуурамч иш үзүүлэгчдийн үгэнд хуурдагдах боломжтой. Энд гарч байгаа настай иш үзүүлэгч яагаад нэр нь тэмдэглэгдээгүй бэ? Настай иш үзүүлэгч Бурхны хүн гэж хоёуланд нь нэр нь өгөгдөөгүй байсан. Тэгэхээр энэ хоёр нэр нь тэмдэглэгдээгүй боловч хоёулаа надтай хамааралтай байсан. Бурхны хүний хэлсэн үгээр бол Бурхны үгийг даган бүх үлсийг хийн буцаж байхад тэр иш үзүүлэгчийн хэлсэн хуурамч үгэнд итгэж түүнийг даган гэрт нь очиж талах эдэн уусан тохиолдол энд гардаг түүнтэй уулзсны дараа. Гэтэл тэр настай иш үзүүлэгчэнд Бурхан түүнд үгээ хэлдэг. Бурхны хүнд хэлдэг. Эзний чамд талахгүй үед ус бүү үү гэсэн газар чи талах идэж усж уусан тул чиний шарил эцэг өвгдөд чинь булшинд орохгүй хэмээн гэж хэлсэн. Тэгээд та нар дараа нь цааш нь уншаад үзээрэй. Тэр эргэн буцан явж байхад түүний замд арслан таарч түүнийг барьдаг тухай тэмдэглэгдсэн байгаа. Түүнийг идэлж ундаалж дууссаны дараа түүнийг явуулахад тэр арсланд бариулж өгсөн байдаг тухай хүмүүсийн яриаг сонсож түүний хойноос ирдэг. Арслан түүнийг барьж идээгүй байсан. Зөвхөн түүнийг барин тасчин тавьсан байсан. Түүний унж явсан элжигч гэсэн хажууд нь байсан. Элжгийг барьж идээгүй зөвхөн Бурхны хүнийг тасцсан байсан. Тэгээд тэр настай иш үзүүлэгчдэр энэ тухай энэ мэдээг ирж дуулгахад түүний хойноос очин түүнийг оршуулдаг. Түүнийг оршуулан намайг өнгөрөхөд миний өрийг ч гэсэн түүний хажууд оршуулахыг хүссэж гуйсан. Бид энэ Бурхны хүн энэ иш үзүүлэгчдийн нэр тэмдэглэгдээгүй шиг оронд нь та нар бий болон өөрийгөө хийж уншихад ойлгоход болох юм. Эхэндээ бид Бурхны үгийг дуулууртай дагаж явхад Бурхны хүчтэй ажиллаа хийж байхад нэг өдөр би Бурхны үгийг сайн дагсан. Би Бурхны ажлыг сайн хийсэн гэхэд миний зүрх сэтгэл тэр үеэс эхлээд энэ Бурхны настай иш үзүүлэгч шиг мөн энэ Бурхны хүн шиг маш онцгой эрхэм ажилд ашиглагдсан мөртлөө ажлыг хийх боломжийг авсан мөртлөө сүүлд нь арсланд баригдаж өгч байгаа шиг Бурхны үг болон Бурхны зүрхтэй нэг зүрх сэтгэлтэй байхгүй тохиолдолд бид Бурхан ийм үйлдэл бас байж болох юм. Энэ настай иш үзүүлэгч аль хэдийн Бурхны зүрх сэтгэлийг хүлээж авсан хүн байсан бол ийм үйлдэл хийхгүй байх гэж би бодож байна. Энэ Бурхантай хамт
байж байгаагүй хүн, Бурхны үгийг хүлээж аваагүй хүн байх. Гэхдээ Бурхны хүний үгийг Бурхны хүн шиг ажлыг хийдэг хүн байсан. Зөвхөн үйлсээр. Итгэлгүй үйлс бол хуурамч үйлстэй адил гэдэг. Үйлс нь хийгдэж байгаа боловч амаараа зарлаж байгаа боловч зүрх сэтгэл нь хүлээж аваагүй зүрх сэтгэл бол итгэлгүй үйлстэй адилхан. Өнөөдөр уншсан энэ хоёр хүн хоёулангийн дүрслэл бол бидний дүрслэл байж болох юм аа. Энэ эрхэм ажилд хийгдэх боломжийг авсан боловч зүрх сэтгэлээрээ би энэ үйлсийг хийсэн. Би энэ үйлст би хийх боломжийг авсан. Би аврагдсан. Би үгийг хүлээж авсан учраас би хүлээж авсан. Бурхны том ивэлээр би энэ авралыг авсан. Бид энэ Бурхны ивэлээр энэ Бурхны ажлыг хийх боломжийг энэ ивэлийг хүртсэн боловч би энэ ажлыг хийсэн гэдэг зүрх сэтгэл, би Бурхны сайн мэдээг тараасан. Би энэ Бурхны үгээр би энэ сүмд маш их үйлчлэлийн ажлыг хийсэн гэдэг зүрх сэтгэл гэнт нэг өдөр орж ирэх юм бол бид нар энэ зүрх сэтгэлийг хайж чадахгүй. Энэ Бурхны хүн шиг өчигдөр нь итгэлийн амьдралаар амьдарч байхад өнөөдөр ч гэсэн би итгэлийн амьдралтай хамт байх болно гэх биднэрт баталгаа байхгүй. Бид нар зүрх сэтгэлээ үргэлж хосолж байх хэрэгтэй юм байна. Бидний зүрх сэтгэл өндөрт байх юм бол Бурхан биднээр дамжуулж Бурхан биднэрт ивэлийг өгөх боломж байхгүй. Зүрх сэтгэл өндөрт байгаа бие тоосон хүн бол Бурхан ажиллаа хийх боломжгүй. Бурхан ивэх боломжгүй зүрх сэтгэл байдаг. Тийм учраас энэ үгээр дамжуулан миний зүрх сэтгэл маш их бодлыг авч та нарт ч гэсэндээ энэ Бурхны үгийг тунгаан бодосоо Бурхан талархсан зүрх сэтгэлээр Бурхны баярладаг зүрх сэтгэл дотор итгэлийн амьдралаар амьдрахыг боломжийг ивэлийг хүртээсэй гэж хүсэж байна. Тань нарт баярлалаа. Ариун их эзэн Бурхан тань талархаж байна. 1-р хаадын 13-р бүлэг дээр гарсан Бурхны хайрын тухай, Бурхны ивэлийн дотор Бурхны ажлыг хийх боломжийг авсан Бурхны хүний тухай бид хуваалцлаа. Бид нар энэ үгээр дамжуулан энэ хүний нэр тэмдэглэгдээгүй байгаа боловч Бурхан бидэнд энэ үгийг өгч бидний зүрх сэтгэлд биднийг өөрсдөд бидний дүр төрхийг зааж өгөхийг хүссэн үг гэж бид нар хүлээж авсан. Энэ настай иш үзүүлэгчээр дамжуулан энэ бүтээлд үйлчилж байгаа Бурхныг хүлээж аваагүй түүний зүрх сэтгэлийн тухай, тэр Бурхны хүнийг сорьсон тухай бид нар үгийг уншиж Бурхны хүнийг унгах ажилд энэ иш үзүүлэгч ажлыг хийсэн энэ хүнээр ч гэсэн дамжуулан энэ цаг үед амьдарч байгаа бидний дүр төрхийг харуулж байна гэж харж байна. Та Бурхан биднийг энэ ийм зүрх сэтгэл биш зөвхөн Бурхны амлалт дотор, Бурхны үг дотор зогсоон ивэлийг өгөөч гэж Есүсийн нэрээр залбирэн гуйж байна. Амен.